Өдрийн Токио толгойн сайдны хөдөлмөрийн агентамаас хоёр дахь бичлэг маань үргэлжилж байна. За энэ бичлэгээрээ Токиотын Шинагава дүүрэгт байрлалтай ресторанны ажлыг танилцуулах гэж байна. Таван хүний сонгож шалгуулалтаар авна гэсэн байна. Ажлын цаг маань өглөө 10-аас оройн 22 цагийн хооронд ээлжлээд шифтээр ажиллах юм байна. Сарын цалин маань 20 мянгаас эхлээд 30 мянга болох өсөх боломжтой. Бонус олгогддог 7 хоногт 2 өдөр амартаг. Японы төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриа гэсэн байна. Тэгэхээр та шалгалт өгөөгүй, ажил бүтээн шалгалтын одоо өгөөгүй байсан ч гэсэндээ ярьсан хөвж үсэх боломжтой гэсэн. За мөн ямар нэг мэрэгжлийн уур чадвар шаардаагүй. Японы төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриа. Энэ ажлын маань ярьсаг 5 сарын 10 буюу энэ 7 хоног 5 гараг маргааш байгаа. Тэгэхээр та бүгдээ маргаашийн 12 цагийн ажлын өдөрлөгтөө өрчвөн. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ярилцлаг, 17-оос 18 цагийн хооронд ярилцлагынхаа хариуг танилцуулна. За илүү хөрөнгө мэдээлэл авах хэсэг бол та 12 цагийн ажлын өдөрлөгт суухад болно гэсэн үг. Бичлэгийн минутанд баярлалаа. Амжилт хүсье.